Удтал төвчж байсан ард түмэн үүрээ эвдүүлсэн зөв шиг дүнгэнсээр удлаа. Дарга сайд нар доогуур харан гөлцөж микрофон барьсан сэтгүүлчдээс нуугдах газраа хайж ядан хавигналцсаар өдөр хоногийг өнгөрөөж байна. Нийт 20 гаруй сан байдгаас зөвхөн ганцыг нь болохыг задлахад л ийм юм болж байгааг харуул төр тэрчээрээ хулгайч нараар дүүснийг харж болно. Улсын хурал тарах дээрээ сүулдэ тулав. Гэвч улсын хурлын дарга эрхэм мэйэнх бол их хурлаа тарах үндэслэл олж харахгүй нэмэн гөжлөө. Харин улсын хурлыг тарах сэтлийг чулуутсан эрхэм ерөнхийлөгчийн хамаар бүхий этгээдүүдээс мөн л эдээбээр цовж эхлэв. 2 жил гарийнхны өмнө тусгай таскийнхныг дайран ороход баягуул зочид буудлах нэгэн өрөөнд өнөөгийн ерөнхийлөгч Баттуулга болон бетон хэмээх Гамбат гишүүнтэй хамт сууж байгаад гардуулсан гишүүн Эрдэнэчимэг энэ удаа ээлжит золиос болваа хөөрхий. Золиос ч юу ах вэ? Байл боллоо да чаавс. Олон нийтийн сүлжээнд мэдээллүүдийг харуул мөнөөхөн Эрдэнэчимэг нь Моносфарм компанийнхаа нэрээр бондны мөнгнөөс 5.5 тэрбум төгрөг, үн тогтворжуулах хөтөлбөрөөс 1.3 тэрбум төгрөг, нийт 6.8 тэрбум төгрөгийг туучжээ. Ийхүү ерөнхийлөгчийн манд хамаарал бүхий байж болох лойр бас нэгээр нэмэгдэв. Лувсангийн Эрдэнэчимгийг улсын хурлын гишүүн байсныг таавгүй мэднэ. Харин одоо тэрээр Монгол улсын ерөнхийлөгчийн эм хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын асуудал хариуцсан зөвлөхөөр томилогдчихсон бас л гандан буурахгүй мандаж явааг мэднэ. Иймэрхүү л байна. Цааш явхал ахаад бас гарч ирэх болтой. Хамгийн сүүлд гэтэл ерөнхийлөгчийн хэвлэл мэдээллийн албаны дарга Цэсэнгийн нөхөр бас хүүг үзэл авсныг Цэсэн өөрөө хүлээн зөвшөөрсөн авч миний нөлөөлөгч гэж ямар юм байх вэ хэмээн халгаахгүй болзож байна. Харамсалтай тендерийн бичиг баримт дээрх намтрыг нь харуул сэтгүүлч Цэсний Монголын Ардчилсан холбооны ардчил сонинд сэтгүүлч, редактор, орлогч, эрхлэгч, зам тээвэр барилга хот байгуулалтын Яамба үйлдвэр хөдөө аж ахуйн яамд тус сайдын хэвлэлийн төлөөлөгчөөр ажиллаж байжээ. Өнөөдрийн ерөнхийлөгч Баттуулга маань зам тээврийн болоод үйлдвэр хөдөө аж ахуйн яамны сайдаар ажиллаж байсан шиг санагдах юм. Аль эсвэл би буруу яриад байна уу? Хэрвээ зөв ярьсан бол Монголын Ардчилсан холбооноос ахуулаад сайд болох бүртэн мань Цэсэн хамт зүтгэсээр иржээ. Тийм хүн мөнөөхөн амттай зээлнээс хүртчихсэн байгааг зүгээр нэг аз гэж үзэхгүй те. За цаашааг нь та бүхэн минь өөрсдөө бодоод үзээрэй. Ижил тэнгэртээд нь харагдаж, илүү тэнгэртээд нь баригдаг зээл шүү дээ, тамин.